баярлалаа. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын энэ уур амьсгалын ногоон сангийн хөнгөлтөө зөөлөр Улаанбаатар хотын төлбөрийн чадварт нийцсэн энэ ногоон орон сууц ба дасан зохицох чадвар бүхий хотын шинжлэлийн төслийг дэмжиж байгаамаа. Тэгэхээр энэ төслийн гол зорилго бол байгаль орчин дээлтэй энэ 10 мянган өрхийг орон сууцыг барих, а гэр хорооллыг дахин төлөх хөтөлбөрийг дэмжих, а ногоон байгууламж бий болгох, агаар оо орчны хөрсний бохирдлыг бууруулах, энэ орчныг сайжруулна гэсэн байгаамаа. Тэгэхээр энэ бол маш чухал одоо ач холбогдолтой төсөл юм а. Тэг хамгийн гол энэ төслийн одоо миний асуух гэж байгаа асуулт бол энэ төслийн урьдчилсан байдлаар бол энэ байршлыг баян хошуу сэлб дамп дарджаа дэнжи мянгасан энэ дэд төвүүд гэж орж ирсэн байна. Тэгэхээр Баянзүрх дүүрэг өөрөө хамгийн хүн амтай агаар хөрсний бохирдол бас ихтэй ийм одоо дүүрэг байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас манай Баянзүрх дүүргийг хамруулах боломж байгаа юу? Ядаж энэ 10 мянган айлын орон сууцыг тодорхой хэсэг болон энэ ногоон байгууламжийг барих, энэ Баянзүрх дүүрэгт энэ ногоон орон сууцыг барих тал дээр одоо зохицуулах хэрэгтэй байна. Тэг энэ тал дээр бас тодруулж хэлж өгнө үү? Амар сайхан дарга 86 дугаар микрофон. Нэг 83 дугаар микрофон. За эрхэм улсын их хурлын дарга улсын их хурлын гишүүддээ энэ үчийн мэндийг хүргэе. Саран Чимэг гишүүний асуултанд одоо бол баян хошуу дэд төв, сэлэв дэд төвдэр үндсэндээ дэд үчийн ажлууд нь хийгдээд бэлэн болсон. Өнгөрсөн хугацаанд бол одоо энэ төслийн бэлтгэл ажил гээд суур дэд үчүүд нь хийгдсэн учраас эхний ээлжний энэ төслийн хэрэгжүүлэлтэд бид нэгдүгээр үе шаттай баян оршуу дэд төвдөр 5.1 гаад, 1 гаад дээр, сэлэв дэд төвдөр 6.4 гаад дээр хийж байгаа. За Баянзүрх дүүрэгт бол бас цайз болон бусад одоо хэсгүүдэд судалгаа хийгдэж байгаа. 2-3 дугаар үе шат руугаа хэрэгжүүлэхдээ бусад дүүргүүд рүүгээ энэ төслүүдэд бас шилжүүлж үйл ажиллагаагаа өргөжүүлж хэрэгжүүлнэ гэсэн юм төлөвлөгөөтэй байж байгаа. Сэлэв орж байгаа. Сэлэв дэд төв. Дарихтэр бас судалгаагаа хийгээ явж байгаа бид. Төсөл бол үндсэндээ 5 үе шаттай байна. Нийтдээ 100 га газар дээр хэрэгжихээр юм төсөл байж байгаа. За одоо хэрхэн гүшүү мөхөөгийн оюун чимэг асуулт сонсон.